My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 14 Алтан Луугийн Юндан Жанц. Юу төгс төгөлдрийгээр зүр хөөцөл дийч зүгээр хүсэж мөрөөдж байгаа давсан шүү дээ. Төгс төгөлдөр хаус экстентээ саруул ухаан ядан харч сайхан чамайг бишэрнэ. Надад бол таалагдсан. Тэшгтэлээ. Надад бол үнэхээр супер таалагдсан. Тэр бадгийн хэсэг дээр нэг юм зөөлн чимшиг, чанга чимшиг яг ингэ плансын бариад их гоё дуулсан. Тийм гоё уусч дуулдаг юм байна. Далаа дээр ингэ нэг зав хөвж байгаа юм шиг тэр мэдрэмжийг би авлаа. Ханас чивсэн юм бэ? Ханс нуудик мен бодагаад хүргэл чиний үзэгсэн багдуулаа. Одоо яг Монголын амийн орлоготой гэж ярьдээ юм тийм шүү дээ. Би сугалчаад ээ бурхан минь яанаа л гэж бодсон. Тэгээ очио нөгөө багштай хайлаа гэсэн. За одоо ингэчлээд гэсэн чинь. Одоо наацсан зүр Монголын баг хүн дуулдгүй дээ. Нөгөө тийм түүх өгд юм л шүү дээ. Дашкаг гэсэн өөрөө ганцхан удаа дуулаад тэгээ басхаах. За энэ их чинь тав үе. Би бол нэг өөрийнхөө юм нэхэх гэдэг шүү дээ. Сайхан дарамттай дуулж байгаа мэдв. Надад бол ирсэн, ирж байгаа, сайхан ирж байгаа. Би сайхан ирж байна. Баярлалаа. Сэтгэл санаа өөмөш дуулдуучаа тэр төгсгэлийн хідэн тактны тэр хэсгийг дээр бол чи яг унагц чадлаа. Энэ нь бол бас тэр болгон хүнд байдаг чи юм биш л дээ. Өдөн дөрний ард юмны Монгол нэртэй Миний хувьд бол чамайг маш их ирээдүйтэй, дээрээс нь чиний хоолой болон чиний яг ингээд өөрийнхөө одоо уран бүтээлдээ яг өөрийнхөө тайзан дээр гаргаж байгаа хичээл зүтгэлээ илүү их одоо хичээдгийг чи мэднэ. Аа тэр утгаараа би чамайг улам илүү их одоо тий амжилттай уран бүтээл хийх байхаа гэж одоо итгэж найдаж байгаа. Баяр үргээ. Баярлалаа. Үнэхээр чи бол сайхан хоолойтой, чадвартай, авьяастай ийм залуу харагддаг. Тэгээ энэ хүүд нэг сайхан тийм зан чанар байна. Энэ юу гэхээр гоё юм альвад бүтээлч байдлаар ханддаг. Тэгээ жүжигчний ангиар сурдаг учраас магадгүй тэр төсөөлөл нь бас их тийм арай өргөн сар хүрээтэй юм байна да гэдэг би юмдан жамцаас бол харт юм аа. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч Хувийн дугаар 14 Алтан Луугийн Юндан Жанц.